За, hello guys, энэ удаагийн бичлэгээр чиний аккаунтыг сонирхъя. Episode 4 ороход бэлэн болсон байна. За, тэгээд энэ аккаунтыг нэг үзье. За, Kitsune юм блэ. За, fighting style нь бол Dragon Talon мэдээж. Тэг Kitsune тэй. Угаасаа амар гацж гин. Гэтэ Kitsune тэй. Гацчлаа. Kitsune. Kitsune их гоё байна. Тэгээд sword нь бол Crystal Katana байгаа. Буу нь бол Skull Guitar. Тэгээд race нь бол Ghoul race юм бэлээ. Ghoul. Тэгээ V3. Та тэгвэл ийм. За, энэ 600 600 191 100 чинь гацаад шүү. Йоо, шууд доош гүйц авч гин. Энэ биш ээ. За, дээшлүүл. За, ийм юм байна. Эднэр байна, эднэр байна. За, буунууд бол эднэр байна. Базука эдэр. Тийм юмнууд байна. Тэр орж авыг зүүсэн байна. Mythic бол юм алга. Mythic юм алга. За, тийм юмнууд байна. За, тэгээ dojo belt. Үү, Shadow Dog юм байна. Storage нэг юм байна. За, иймтэй. Үү, Legendary Scroll. Volcanic Magnet, Dark Fragment. Тэгээ энэ 5 сая, тэгээд 10,000 frag юм билээ. Тэгээ бахан berry Aura skin 18-аас 12 байна. Ийм үү, цагаан хакинтай юм байна. Цагаан хакийн aura. Aura color. За, шууд perm fruit үзье. Rocket. Rocket, Rocket тийш юм байхгүй хаа угаасаа. Гарыг Game Pass байхгүй. Тэгээ stats нь бол Blox Fruit-ндээ байна. Тэгээ юм байна. За, нэг энэ transform хийх гэж боо юм бол. Оо, transform хийлээ. Амар гацж чинь, амар гацж чинь, амар хэцүү байна. За, явъя, явъя, ёо. Зур дайшлахаар дарагтаад байгаа юм. Хүч сэлдүү сэлдгүү. Энд чинь усан дээр явдаг гэсэн юм уу? Хүмүүсийг харахаар усан дээр л яваад чи ямар сони, энэ усан дээр явахгүй бах юм. Ямар сони. За, энэ үрээд энэ бичлэг маань дууслаа. Гэтэ миний Discord comment хэсэг дээр байгаа Discord сервер рүү ороорой. За, тэгээд bye.